Монгол хэлний дээр ирлээ. Гараач төч. Гараа. Монгол улсын гавья чооч. А тийм үү. За окей. За бид хэд Сэлэнг рүү Архан аймаг руу тавалтар явах чинь. Хөтөн орон нутгийн. Ах яа. Ах одоо хөтөн орон нутгийн тавалтанд явах чинь аа. Цаг одоо л цаг өө цаг гарахгүй шээ. 7:40 болж байгаа. Бас сайн хэсэг хас. За за цэгийн анага бүгдээр хайрцгаая. Цэгийн анага хайрцгаая. Аян бүгдээр. Хайштаг шууд бичээд нэг дээрээ. Цэгийн анага хайрлт. Сэлэнгэд харин юм болж байгаа. Тийм үү. Чаагад аваа нэр өгчөөм. Би 13-та тэ хамгийн сүүлд боогоо нэр. Сүүлд влог хийгээ шааж байна. Тийм. Сүүлд влог. Залуусаа эргэж хараарай. Толгой боогоо цуухч бай. Бараг зүйлээ дээ. Тэт дээ. Зааж манайха орон суудсан байж магадгүй байх. Баахгүй. Аа лүн. Баригдсан да. Буухан буугаарай гэдэг нэг. Яач вэ? Энэ бол нь. Одоо хаал гарах гэж байгаа шүү дээ. За буугаарай. Нэр нь хатнаа. Шууд фоллоу хийлээ. Хатнаа олсон дээр яг юу исэн бэ? Би нэг стори үзээд. Аа. Яг нэг хүүхдээ бүгсэн дээр гацаа зогсаацсан тийм. Тийм шүүд нэр нь олсон аа. Олцглоо. За ингээ бага хөдөлсөн. Мачо фристайл. За өглөөний кофе. Би онц байла. Чи цай явах юм. Тий, өглөөний кофе. Монгол улсын кофе чинь. Оо, Монгол улсын кофе. А кофе шүү. За за. Өглөө өглөөний пицца. Пицца. За review. Вау, мөхтө. Good driving. Чадаа чигээ сооч үлээгээд байхгүй тий. Миний хамгийн дуртай нэг төрлөг ах. Так. Ай! Яасан юм бэ? Why dollars? Оо, энд гүцэх гэх юм аа. Гад чи авчих уу? Oh my god. Yeah, that's your spot. Мэ чи ивэ. Үтгэлэн амэра. Хахаг идчихэд ч. Хахаг идчихэд очно хави. Ирсэн байна. Бир бол мач. Ямар нэг муу юм ирчихэж байгаа шээ. Мал цар харж байгаа. Чи малын булгаа их гэдэг юм уу та? Малын булгаа их. Яа. Зяк бачо гэдэг тоглоом байна. Бачо гэдэг мачо. Такой тоглож одоо баг нэгдүгээр байранд орж байна да. Ба яадаг вэ гэхлээр хар бөмбөгийг шидээд тэгээ хар бөмбөгтөө ойрхон байгаа нь нэг оноо. Энэ бөмбөг нэг оноо асан байна. Маш ойрхон барыг хилцэн байна. Тэгээд үтгчтэй төлөөмө тайлбарласан. Тий, одоо тайлбарлаж байгаа. Тэгээд энэ багийнхан одоо энэ шайргийг энэ бөмбөгөөр энэ харыг хөдлөх юм уу? Аль эсвэл ямар нэгэн байдлаар ойрхон ачих хэвээр. Тэгээд ойрхон ачих хүртлээр шийднэ бөмбөгийг. Ироника гэж байна. Йоо, задчихлаа. За, одоо тэгэхээр за тийм. Шарны ойрхон. За, Эрикийн баг шидэн шүү. Яг одоо ёо. Яг одоо Монголд биднээс өөр тоглож байгаа хүмүүс байхгүй энэ спортыг. Энэ ботоник гэл бас өөр нэр. Ботонк. Ботонк. Маргашмд очно гэхээр усанд орох хэрэгтэй. Натуусанд би даас юм чи бишгэн даах хэрэгтэй. Мөнгө надад. Хамгийн цаа. Цаа дээр нэг дуудулчих гинэ. Гас дуудулчих.